За Дижин Beauty Store-ийн шинэ салбарын байршлыг тодруулж өгье. Шинэ салбар маань 120 мянгатын 24-ийн 2 гээд оргил худалдааны төвтэй байрны нэг давхарт байрлаж байгаа. За эндээс харах юм бол Наадам центрийн яг замын эсрэг талд яг 120 мянгатын төрийн банк байдаг. Төрийн банкныхаа баруун талд байрлаж байгаа. За зогсоол ихтэй учраас бас машинтаа ирээд өөрчлөлөхөд тав тухтай тийм салбарын нэг байгаа. За зайсан талаас орж ирэх юм бол яг инх тайвны гүүрэн доогуур ороод туслах замаар баруун гар тийшээ эргээд 120 м руу ороод ирэхэд болж байна. За хотын төвөөс орж ирэх бол инх тайвны гүүрээд аваад Милая өнгөрөөд баруун гар тийшээ эргээд 120 мянга руугаа орж ирээд төрийн банкных нь баруун талд байрлаж байгаа юм байна. За энэ төрийн банкны баруун талд 12 давхрын нэг давхарт дэгжин гэсэн хаягтай дэлгүүр маань